Ийм юм. Тэгээд нөгөөх нь ийм. Аймар гоё байгаа биз. Энэ хоёр яг адилхан за юу. Надад хоёулаа аймар таалагдаад байсан болохоор би алийг авахаа мэдэхгүй хоёуланг нь авсан байхгүй юу. Тэгээд одоо надад энэ цэнхэр нь таалагдаад байгаа. Цэнхэр нь. Бүр яг ийм муурын нүд шиг аймар гоё. Ногооныг нь би зарахаар шийдсэн. Бие бариад байна уу? Чи айгу бие барьсан харагдаад байна. Муугай гэдэг юм чи. Би болог хийж. Хэд юм уу? Энэ бүр яваад. Хоёр яг наадамгаараа дахиад нэг хийж үзэх үү? Өнгө нь айгу хоорондоо зохицсон байна. Glamour. Аль болгон зохицлоо. Glamour. Энэ үү? Стил влог. Та бараг влогонд орсон. Алин нэг эргэж байгааг бичиж явах байсан шүү дээ. Влогонд. Одоо оруулахын жан шиг хэнийг. Цэнэглэхтэй. Зэ мэдээ. За, бид хоёр сая хоолоо идчихлээ. Одоо яг миний гар аагүй. Ан камерны өмнө гайхалтай. Шатаар явж үзсэн. Шатаар хэрхэн алхдаг вэ? Юу ч харагддаггүй. 1 2 3 дараа. Унхарч үз. Яг бичлэгээ хийх чинь гэрлийн мөр болчихлоо. Ганц аймар гоц авчихсан. Тэгээд өмнөд нь бас аймар. Чи орохгүй юу? Энэ жинхэнээсээ влог хийдэг. Чи бас нэрээ влог хийгээд байгаа юм. Би нээрээ л влог Энэ бүх юм л ана нэрээсээ л болоод байгаа. Яг үнэн бодит үнэнтэй илэрхийлж байна. Бүр үнэмшихгүй юм гэж. Та итгэв юм уу? Надаар одоо даажигнаж байна да. Мм. Ийм хос цамцтай бид хоёр хос хүмүүстэй. Аа. Ийм гоё. Та бүхэн хичээл хийхдээ ер нь бол Энэ бүр аймар зөөлөн. Тухтай хувцас өмсмөр байвал бас ингэж өмсөж болж байна. Би ер нь бол ихэнх өдрөө л ингэж хувцасладаг. Өө яана. Зүгээр царайч оруулахгүй. Аа, хувцас? Аха. Хувцас харж болно шүү. Намайг бол явах гэж. Би Энэ ярьсан. Юу ярьж Яг би бол ихэнх өдрөө л ингэж хувцасладаг. Тэгээд угаасаа ингэж хувцаслах аймар тухтай байдаг. Угаасаа дандаа нэг ингээл гангараад явахаар аймар ядарна шүү дээ энэ ч одоо. Хамгийн мага гаргаал ингээл дуруу ингэж ингээд л ер нь хэцүү шүү дээ. Тэгээд ер нь ихэнхдээ ингээд сексигээд явж байдаг. Ихэнхдээ сексидэг үү тий. Наад нэр чинь малгай өмсөх юм. Ихэнхдээ сексигээд Малгай өмсөхөөр аймар комби. Чи нэг малгай өмсөд үзэх юм. За. Тэгээд дургүй өрвөл маск зүгээд. Нимгэн малгай өмсөн юм. Гүн. Энэ зузаан. Аа, надад ч зузаан. Нимгэн нь аль вэ? Эднэр Энэ юм уу? Наад чи арай ширүүт хаяа. Миний мейкап хэрэгслүүд. Одоо энийгээ янзлах чинь хаяхыг хаяа. Бид нар дандаа хөмсөгийн будагнууд, контурнууд, сормуусны будаг, консилер, уруулын будагнууд, тэгээд ийм powder-нууд, шархны лент, ийм янз бүрийн тэгээд авчаар, эмэг гээд болт молт. Эд нар болохоор ингээд багснууд, ийм саанууд, ийм гэрэл сүүдэр, нэг ийм хацар өнгөлөгч, тэгээд ийм тэнүүд, тийм крем, cushion энээс их байгаа. Зарим нь хайцсан мэдэхгүй. Тэгээ ийм мөртэй уснууд, тэгээ ийм тоснуудын миний хэвтсэн авчаар ингээд ингэж хагаад яа. Тэгээ нэг энэ ийм сормуусны цавуунууд, тэгээд ийм аймар сормуус. Одоо эдрээс ялгана. Тэгээ бас нэг ийм юм байна. Яг нэг primer setting spray. Одоо тэгээ тэнэг юм шиг анх удаа үсээ будах зөвшөөрөл авангуудаа тэнэг юм шиг шар өнгөөр будаад нөгөө тэнэг шар будаг нь хар будагтай үсэндээ нь ороогүй. Тэгээд ийм тэнэг үстэй болчихсон. Үсээ би хараар будсан. Тэгсэн чинь ингээд сор үлдсэн байхгүй дутуу будагдаад. Тийм болохоор энийгээ би дахиад будах байх. Тэд яг энэ дээр батга гарчихсан. Яг яагаад ч мэдэхгүй нар болоод. Тэгээ энэ дээр бас аймар том юм бүр. Аймар өвчтэй. Одоо ингээд background-аа бэлтгэж байна. Ямар ч байсан юу яа. Ингээд коридор шиг юм байгуулах. Тухайн тавиал дээр нь даваа. Тэгээд ардаа ингээд яатсан. Гай болох юм. Удааш энийг өгсөн. За би болчихсон шүү. Йоо, баястай. Тэрийг тавих гэж За, видео бичиж хийсэн шүү чимээгүй. За. Юу гээс та. Энэ жоохон чанаргүй л харагдаж байна даа. За ийм гоё палаажтай, ийм гоё цэцэгтэй, ийм хөөрхөн охин байна. Энд бас аймар лаг хөдөлмөртэй. <laughs> Юм хэлээч. Гоё хүүхдээ. Гоё мөнтэй охин байна. Тэгээд сая яачлаа? Цэнэггүй, гэрэл нь цэнэггүй болчихсон. Тэгээ бид нар гэрлээ цэнэглэж байна. Дараа ирж. Би бол ингээ бүр яг ингээ аим шиг юм. Яа. Яа. Бас ийм хувцас хийсэн. Хувцас хийсэн. За одоо нэг иймэрхүү л байна даа. Гэрлээ за өөр хэлэх үг байна уу? Хамаг хөдөө нарга. Энэ даргалаад байгаа юм шүү дээ. За хувцас танилцуулъя гинэ. Энэ энэс орлсон хувцас. Аа. Тэр яа нэг юм уу? Энэ аймар. Юу ч тайлбарлах юм болоо. Та нар хараад ойлгож байгаа биз ээ? Өөрсдөө тунгаана биз ээ? Ийм байна гэж. Ийм байна. Энэ маш их оёдол деталь idea тий. Маш их юм шаардлагатай хувцас байгаа. Энэ баталбар болгоныг тий. Тий, ингээ бүр ойроос харуул. Яаж хийх вэ? Энийг маш олон юм бодож иж гаргаж авдаг байгаа. За та нарт оо наадахчдын толгойн дуугалах юм. Энэ ингээд хоолойтой байхгүй юу? Одоохондоо энэ бүрэн болоогүй байна. Маш амархан түр үеч. Шууд та нарын нүдэн дээр ингээд бүтээлээ гүйцээж. Ийм амархан. Та нар тэгээд миний хувцсыг өмсөж байгаа бол жоохон нарийнхан хүзүү мүзүүтэй байхгүй бол боож алах. Нягууртай. За ийм байна. Ийм ээ. За одоо энэ тайзаа танилцуулбал. Тайзаа танилцуулбал. За танилцуулбал. Мерлиний кейс байна. Энэ Мерлиний цэцэг байна. За энэ бол миний урласан баримлаа. Мерлинийг харж урлалаа. Нэг ийм эгч байна. Энэ бас Юмыг харж урласан юм аа. Би ч их албан гартай мэлтэй. Энэ бол бас маш агуу энийг бол би Анукаг урласан юм байна. Эвэртэй гэж. Эвэртэй. Юу ч харагддаггүй. Тийм энэ чамайг урласан юм байгаа. Чи нааш та та нар одоо тэгээд хэр адилхан байгааг нь тунгаана биз ээ. Жоохон төс байна ер мэвэр. Тэгээд би бас эндээс гадна Анукагийн эхнэрийг уулзсан юм байна маа. Эвэргүү. Эвэргүү эврийн Анука. Энэ бас өөртөө хийсэн чи багтсан юм уу? За за. Бидний тайз нэг юмэрхүү. Тийм. Тэгээ иймэрхүү зургнуудтай. Харж байгаа эзээ энэ нэг мөрлийн дурлаа. Энийг Юми хийсэн юм аа. Ийшээ бол энэ Анука бол өөрийгөө зурсан байх жишээ нь. Өөрийнхөө фэн. Байгаа. Байгаа. Өрөөндөө. Энэ бол Анукагийн цэцэг. Гэхдээ надтай их төстэй байгаа маа. За за, тэгээд За ингээл санал маань бас хааяа сандрахаараа цэцгээр цэцэг алдаг байгаа маа. Тэгээ энэ гутлыг бас олж авахад их юм болсон. Энэ галзуу биш үү? Намайг Тэр гутлын бичгээ мартчих. Үгүй тийм гутлаа харуулаач нэрээ. Энэ гутал яасан гээч? Бүр аймар түүхтэй гутлаа. Ийм түвштэй баанслагдсан. Тий, ингээд саран дээр явж байгаа юм шиг мэдрэмж авдаг. Цахилгаан нэвтэрсэн юм уу? Тий, цахилгаан жоохон эвдэрхий. Оо янз гутал юм байна. Тэгээ миний гутлыг бас харуул их гоё. Энэ нь лагаа. Ийм гоё урт хоншоортой. Миний гутал бас бүр аймар урт. Энэрлийн хөл шиг урт. Чи хажууд нь зогссон. Яа. Та хоёр гэрэл гарах юм уу харагдахгүй. Үнэн шүү. Наа чи Яг хөлөн дээрээ барьж үзсэн юм аа сая. Тий, энэ арай. Миний энэ ингээд За яриач тий. Би чи энийг ингээд улын тас гэж. Улыг ингээд хаслаад бид наа чи би яг энийг өмсөө зүгээр цамц өмсөх юм бол доогуур юм өмсөх шаардлага байхгүй. Наа чи ингээд миний За. Намхныг нь байлгүй. За нэг юм байна. За. Энэрлээ жоохон холоос үү? Action. За өөр үлдсэн юм байна уу? Дөрөвдүгээр курсын хоёрдугаар группийн оюутнуудын од хүчээр уран бүтээлүүдийг танилцуулан удирдагч багш нэмэлт. Үргэлжлүүлээд Усны дизайн зохион бүтээлийн тэнхимийн багш Энхжаргал багшийн урлагийн оюутнуудын загварыг танилцуул. Тэгээс гадуурх шараа өгч. баярлалаа.